За, юу байцгаана? Будапешт Мажорын капсулуудыг бол маш олноор нь задлаж байгаа. Бүр маш олноор нь задлах задлахдаа бүх мапан дээр gold унтал задлаж байгаа. Тэгээ энэ удаа бол бид нар nuke дээр задалж үзнэ. Nuke-ний gold юу байх нь харцгаая. Gold gold. Open this shit, man. It's fucking easy, man. Эхнийхаараа зүгээр те. За, энийг дуусгаад YouTube-ийн стримийг дуусгаад хэдүүлээ Kick рүү нүүнэ. YouTube дээр үзэж байгаа хүмүүс ойл Kick рүү нүүгээд байж байгаарай элтгэн. I'm getting this gold. Дараагийн хэдэн map чи ямар ямар map байгаа лээ? Come to Kick, boys, please. Та одоо YouTube-ээс стрим үзэж байгаагаар те Kick-ээс үзээч те. Чамд ч гоё, надад ч гоё. Те чамд ч ашигтай, надад ч ашигтай штэ. Тэ бол ялгаагүй хоёр платформ шүү дээ. Оо, Kick нь илүү л те. Илүү. YouTube-ийн ганц илүү байгаа шалтгаан нь юу вэ гэнгүүтээ хүмүүс ингээ өдөр тутамдаа те YouTube ороод оо үзэх юм юу байна гэ хайгаа явж байгаа болвол Kick дээр одоохондоо тийм сураагүй. Тэгээ удахгүй сурчихна уу. Он гарахаар он гараад ер нь эхний улирал дээр нь хүмүүс стрим үзэх бодолтой болвол YouTube-ээс түрүүс Kick-ээ дардаг л болно гэсэн үг. Тэр бол ойлгомжтой. А реал ч юу Kick аймар дата аймар шаадсан штэ. Үгүй Kick-ийг чи 720-оор үзэж YouTube-ийн 1080 80-аас тодохгүй. А бас яг гэхдээ бас YouTube-ийн үнэгүй дата мата гэсэн байгаа х тий. Тийм биш. YouTube, Netflix энэ тэр үнэгүй ашигладаг дата мата бас байгаа л ах. Мэн ярьч за. Мэн Mobicom-ын Япон захирал руу яриад. Эй, охойо гшагаал. Тэгээ Kick-ийг үнэгүй дэс. Watashi wa kick daisuki гэж шаалдаа. Эд нутахгүй ки хаяа шаашна. Үгүй үгүй. Kick улам томроод байгаа. Kick улам томорж байгаа. Kick улам их юу гэдэг хөгжүүлэлт хийж байгааг бол харж болно. Яг одоо Kick дээр Twitch дээр байгаа Rust тоглоомыг тоглодог хамгийн том стримерүүд бүгдээрээ Kick дээр стрим хийж байгаа. Twitch-ийн хамгийн том стример S Mongol одоо Kick дээр стрим хийж байгаа. Kick бол яа болоогүй. Улам л томорч байгаа. Улам л их анхаарал хандуулж, улам л их хөгжүүлэлт явж байгаа. Харин Twitch хөөх гээд тах чинь. Бараг ичихгүй бол нээрээ Twitch-ээс түрүүл үгүй Kick-ээс түрүүлээд Twitch хөөх гээд байна шүү. Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. CDS гэсэн кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Таны скинүүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уужсан скинээ солих арга олохгүй бол Хаяган Swap-тай танилцсан. Солимоор байгаа скинүүдээ сонгоод авмаар байгаа скинүүдээ шууд ав. CDS кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Тэгээ түрүү жил 2 жилийн өмнө бол тэгээ кик бол яаж магадгүй үхчихэж магадгүй гэсэн айдастай байсан бол одоо бол ерөөс тийм байхгүй. Одоо бол улам итгэлтэй бол улам гоё болоод. Нэг цаг кик үзэхэд хэдэн гигабайт явж байгаа guys мэдж байгаа юм байна уу нэ? Хариулаад өгөөрэй. Датаар үзэж байгаа хүмүүс байвал. Тэгээ кикийн гоё юм чинь тэнгүүтээ нөгөө дэлгэцээ жижигхэн болгоод өөр мөр аппликейшн рүү орчоод стримээ үзэнгээ. Машин барьж байгаад утсаа түгжиж мөгччээд сонс стримээ сонсоо авчиж болд юм байлээ. Машин барьж зүгээр Мёгийн стрим оруулснаа зүгээр гайхааш байгаа те. Тэгээ ана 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 барингуут нь утсаа түгжээд анатай юм ярьсан чинь Мё гэж орилоо шагаа. Тэгээ Google Map орох гэсэн чинь Мё гэж дэлгэцэн дээр ингээ болонд байгаа шүү. Нэг цаг стрим үзэхэд 8 ГБ наа чи худлаа хаа. А үгүй болов? А угаасаа видео юм чи нэг цаг. Оо тийм юм байна. Яа тийм байна тийм байна. Асгүй. Гэтэ арай их байна. Наа чи арай худлаа хаа. Нэг цагийн кино мино чинь 2 2 гига мегатай л байгаа штэ. Compression муутай кино бол. Оо! Gold gold. Gold shit. So fucking easy. Ямар амархан юм. Хэдээс унагаач ба? Наа чи аягүй цөөх харагдчихсан шүү дээ. Аймар хурдан унагаачлаа. Энэ нүкийн бичлэг арай амархан болчихд. Oh my god. Oh my god, that's crazy, man. Сүүлийн 200 капсуланд 3 заяа унагаачлаа. Back to back шалганаа. Одоо өнгөрсөн шүү дээ. Back to back шууд шалгадаг байхгүй шүү. А тийм үү. Аа уучлаа. За нүкийн бичлэг бол бүр баялаг боллоо. Crazy crazy. Oh again заяа. За бараг нэг буун дээр арга хийчихээр 6 заяатай болох гээд байгаа шүү. Ямарсан дөрвөн заюут болчлоо. Бог заюужруулах гээд байгаа шүү дээ нэг бог аа. 4000 доллар штэ. I can't stop winning. Аймар унаж байна. Нэг хүн нэг тэр олон gold оос заюун тэг тэгж унаашаа. Can't stop winning. Can't stop winning. Grandma. Өнөөдөр бас байна өөр капсул нээж байгаад ийм унагаасан байя. Money follows me, bro. Swag. Is the swag? 150 156-ад нэг удаа унах хэрэгтэй байлоо. Foil нь маань дөрөв foil шаасан. Тэгээ 3 swag 100-аас. 100-аас оо. Money follows me, man. Тэр яндатайхан биш үү чи чинь. I'm always яндаатай, man. За, нүкий бичлэг ингээд дуусаа да. Bye.